Засгийн газрын хэрэгжүүлэгч агентлаг гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газар үзүүлж байна. Хүүхэд гэр бүлдээ жаргалтай. Гэр бүл хүүхэд залуучуудын хөгжлийн газраас хүүхэд гэр бүлдээ жаргалтай. Олон нийтийн санаачлах өрнүүлэх ажлыг зохион байгуулж байна. Энэ хөтөлбөрийн хүрээнд Монголын үндэсний музей бол олон улсын гэр бүлийн өдрөөр бид бол олон нийтэд гэр бүлээрээ ирсэн үзэгчдэд үнэгүй үйлчилсэн. Бид нэг удаадаа үнэ төлбөргүй үзүүлэх биш. Цаашид гэр бүл үр хүүхдүүдийн аз жаргалын төлөө энэ үйл ажиллагааг дэмжих үүднээс хөнгөлөлтийн тасалбарыг үйл ажиллагаанд нэвтрүүлэхээр болж байна. Модерн анимацийн салбаруудаар амралтын өдрүүдээр хүрэлцэн ирсэн хүүхэд болгондоо гарын бэлэг болон бусад хөнгөлөлт урамшууллуудыг үзүүлсээр байгаа. Мөн бидний энэхүү үйл ажиллагааг бусад үйлчилгээний байгууллагууд түүчээлэн гэр бүлүүдэд зориулан олон сайхан үйлчилгээг нэвтрүүлээсэй гэж уриалж байна. Хүүхэд гэр бүлдээ жаргалтай.